Монцамын агентлаг мэдээлж байна. Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой өнөөдөр тохиож байна. Энэ хүрээнд Монголын үндэсний музей бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яам Улаанбаатар хот дахь хятадын соёлын төвтэй хамтран тус музейн сан хүмүрэгт хадгалагдаж буй Монгол хятадын харилцаа болон хятадын түүх соёлтой холбогдох үзмрүүдээс бүрдсэн найрамдал хамтын ажиллагаа соёлын дурсгалууд үдсгэлэн дэлгэлээ. Үдсгэлэнд хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосон баярт үйл явдал зориулан бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Жоу Инлайгаас Маршал Чобаас нь дурсгасан Хунай нутгийн үзмж бүхий модон хаалт Вар ардын хувьсгалын 30 жилийг тохиолдуулан Маршал Чобаасанд бүгд найрамдах хятад ард улсын удирдлагаас дурсгасан цайны бүрэн хэрэглэл зэрэг тухайн цагийн найрамдалт харилцааны яруу тод илэрхийлэл болсон ховор чухал онц сонирхолтой үзмрүүдийг дэлгэжээ. 1952 оны 10-р сарын 1-нд бүгд найрамдах хятад ард улс байгуулагдсны 3 жилийн ойг тохиолдуулан Улаанбаатар хотноо нээлттэй хийсэн Монгол хятадын найрамдлын 10 хоног соёлын арга хэмжээний хүрээнд хятадын ард түмний соёл уламжлал тухайн цагийн хөгжлийн өнг төрхийг олон салбараар харуулсан тусгай үдсгэлэн дэлгэн үзүүлж байжээ. Тус үдсгэлэн дэлгэсэн үзмрүүдийг бүгд найрамдах хятад ард улсын элчин сайд Заяат бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газарт бэлгэлсэн байна. Өдгөө бэлгэлсэн үзмрүүдийн ихэнх нь Монголын үндэсний музейд хадгалагдаж байгаа бөгөөд энэ удаагийн үдсгэлэнд онцлогийг нь дэлгэсэн байлаа. Үдсгэлэн 11-р сарын 15-ны хүртэл олонний хүртэл болно.